Байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Лувсан бэрэлдээ дээрээ. Байна уу? Байна байна. Лувсан бэрэлдээ дээрээ. Би байна. За, юуны юм танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн нарт гороо дэлхийд дээр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо баярлалаа. За, би яг одоо тантай онлайн радиогоос холбогдож байна. Утас тайдууны мэдчилгээ дамжуулахаар холбогдсон байна. Оо баярлалаа. За, тэгэхээр энэ хүн мэдчилгээг танд зориулж хайгилж хайртасна гэж илгээсэн байна. Тэгээд төрсөд өрхө баярыг сайхан тэмдэглэлээр энэ хорвогийн аз жаргал бүхнийг хүссэн ерөөё. Орчлонд бид нэгэнтэйгээ учирхал гэж ирдгэ. Ор ганцхан хүний амьдралд уулзсан бүхэн санамсаргүй байдаггүй. Өнөөдөр түүнтэй таарсан минь үн эртний нэг шалтгаан. Өнгө зуулзах хийгээд үргэлж ханилах өөр бас сайн муугийн үр. Зарим нэгэн хагцлын гашууныг амсуулж одоход, зарим нэгэн хайрын сайхныг мэдрүүлж үлддэг. Хин нэгэн төвчгүй зовлонг туулж байхад, хин нэгэн төвчээр зоргийг нь өгч байдгийм. Замбуулан дэлхийн амьдрал дунд заавал олсох ёстой хүмүүс гэж байх юм. Заяа тавлангаараа холбогдож явах зайлшгүй хайрын учирл гэж байх юм аа. Чамдаа мэндэлсэн өдрийн мэнд хүргэе, өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэж мэдчилгээ дэвшүүлсэн байна. За, баярлалаа. За, танд зориулаад мөн дараах дуутай хамтдсан энэ сайхан сэтгэлийн үгсийг чин сэтгэлээсээ баярын мэнд хүргээд энэ өдрийг бас сайхан өнгөрүүлээрэ гэж аялгаут мэдчилгээ хүргэж байна. Та уцаа барьжгаад мэдчилгээг сонсоорой. Хоёлаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя тэх үү. За. Хамтдаа мэдчилгээгээ сонсцгаая. Тэнгэрт байгаа хамгийн тод одонд хүслээ би шивэндэг. Тэр од хамгийн төгс сайхнаар хүслийн минь биелүүлдэг. Газарт байгаа хамгийн сайхан залууд хайраа би зориулдаг. Тэр залуу хамгийн төгс сайхнаар хайрын минь хайрлага. Чамаа гойдгоош
Олон олон жилиг хамтдаа өдөж, орчлонд бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнээ чандаа бий зориулж, үргэлж хамтдаа байх болно. Өглөөний цэвэр тунгалгаа гараар өнөө мөхөд цугтаа амсгалаа. Үлгэрийн юм шиг орчлонд үүрд юм шиг л хамтдаа амьдрий гэж. Энэ мэдчилгээг лувсан бэрлээд зориулан төрс өдрийн баярын мэндийг хүргээд илгээс нэг хайртаас нэлгээс нэг бид бүхэн хамтдаа хүлээ авсан сонссон бол мэдчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холбоотыг үүсгэсэн байна. Байна уу? Анаа. За, танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хурж байна. Мэдчилгээ илгээсэн хайртай хандж үг хэлмээр байна. За, баярлалаа. Хайртай шүү гэж хэлээ. За, маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Танд сайн сайхныг хүсэн. Сайхан баярлалаа. За, баярлалаа. Та бүхэн баярлалаа. За, баярлалаа. Баяртай.